Монгол кино HD төсөл. Өнөөдөр хүн төрлөختөн хувьсан өөрчлөгдөхийн хэрээр бүх төрсөмжө хадгалан үлдэх нь нэн тэргүн чийдэх асуудал болоод байна. Дэлхийн өндөр хөгжилтэй улс орнууд хальсан дээр бичигдэн хадгалагдж үлдсэн бүхий л уран сайхны кино дүрст баримтуудаа тоон систем рүү хөрвүүлж мянган мянган жил хадгалж үх түүхээрээ бахарах боломжийг хойч үедээ олгож байна. Үүний нэг илэрэл нь манай хойд хөрш Оросын холбооны улс өөрийн соёлын үнэт төв болох хаврын 17 учрал Москва нулимсн дургүй ийм нэгэн явдал гихмэд кинонуудаа 35 мм-ийн хальснаас тоон системд хөрвүүлэн сайжруулснаар арт түмнийхээ талархлыг хүлээсэн. Тэгвэл Монгол улсын засгийн газрын 2006 оны 64-р тогтоол архивын албан хэрэг хөтлөлтөнд мэдээллийн технологиг нэвтрүүлэх үндэсний хөтөлбөрийн хүрээнд үндэсний архивын ерөнхий газар санаачлан Univision компани дэмжин хамтран ажиллах санамж бичигт гарын үсэг зурснаар Монгол кино HD төслийг 2011 оны 6-р сараас эхлүүлээд байна. Төслийн багийнхан хальснаас тоон систем рүү хөрвүүлэх технологи болон төхөөрөмжийг дэлхийн улс орнуудын туршлагатай харьцуулан судалж үзээд холбооны бүгд найрамдах Герман улсын 90 гаруй жилийн түүхтэй MWA компани Flash Transfer Warrior төхөөрөмжийг бидний хэрэгцээ шаардлагад тохирно хэмээн сонгосон. Мэдээлэл харилцааны тоног төхөөрөмжийг хамгийн өндөр чанартаагаар үйлдвэрлэдэг дэлхийн шилдэг компаниудын нэг MWA-гээс Univision компани уг төхөөрөмжийг худалдан авч үндэсний архивын ерөнхий газарт хандивлахын зэрэгцээ хоёр мэрэгжилтэн холбооны бүгд найрамдах Герман улсын Берлин хотноос сургалтанд хамруулан мэрэгшүүлсэн билээ. Төхөөрөмжийг 2012 оны 11-р сард суйрлуулснаас хойш үндэсний архивын ерөнхий газрын харьяа кино гэрэл зураг Дуу Авины баримтын төвд хадгалагдж буй 1936-аас 1990 оны хооронд бүтээгдсэн Монголын уран сайхны кино болон 35 мм-ийн хальсан дээрх бүхий л дүрст архивын баримтыг тоон систем рүү хөрвүүлэх ажлыг эхлүүлээд байна. Монгол кино HD төслийн хүрээнд дараах ажлууд хийгдээд байна. 35 мм-ийн хальсан дээр бүтээгдсэн бүрэн хэмжээний уран сайхны киног тоон систем шилжүүлэхэд 100 ГБ хэмжээний файл үүсдэг. Ийм хэмжээний файл нь энгийн зөврийн төхөөрөмжөөр зөөх боломжгүй. Мөн улсын онц чухал архивын баримт алдагдах эрсдэлтэй зэргээс шалтгаалж кино гэрэл зураг Дуу Авины баримтын төвөөс үндэсний дата төв рүү өндөр хурдны шилэн кабелийг тусгайлан шууд холбосон дэд бүтцийн асуудлыг шийдэж өгсөн. Уг төхөөрөмж нь тусгай тоос шороогүй, чиглэг, харанхуй өрөөнд байрлах шаардлагатай учраас кино гэрэл зураг Дуу Авины баримтын төвд стандартын өрөөг тогтчулан бэлтгэж өгөв. Хөрвүүлэлтийн ажлын дараа засварлалтын ажил хийгдэж байгаа ба ашиглалт, хадгалалтын нөлөөнөөс үүссэн гэмтлийг Univision компани мэрэгжлийн инженерийн баг зориулалтын програм ашиглан кадр тус бүрээр нь засварлаж, тусгайлан татсан өндөр хурдны шилэн кабелаар дамжуулан үндэсний дата төвд их хувийг байршуулж байна. Төслийн хүрээнд одоогоор сэрэлт, зэрэг нэмхийн өмнө гэрлэж амжаагүй явна. Ингих гээд байсан юм. Зарлаагүй дайны оршил, Улаанбаатарт байгаа миний аав. Манай айлгүй. Сүүдэр, Нандин Эрдэнэ зэрэг 10 гаруй бүрэн хэмжээний уран сайхны киног тоон системд хөрвүүлээд байна. Манай хамт олон Монголын кино урлагийн үе үеийн уран бүтээлчдийн оюун ухаан, авиас чадвар, нөрх хөдөлмөрөөр бүтсэн түүхийн үнэт төвийг тоон системд хөрвүүлэн хойч үедээ өвлүүлэн үлдээх гигэн хүсэл өртлөн ажиллаж байна. Монголын кино урлаг үеэс үед хөгжин дэвжиж, ард улноо синхруулн цэнгүүлж байх болтугай.